Монгол улсад залуучуудын хөдөлмөрийн үүсч өгсөний 95 жилийн ойн баярт Монгол улсын ерөнхийлөгч Цахиагийн элбэг дөржийн эрүүлсэн мэндчилгээг танилцуулно хэмээн Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөх чулуун билэг таныг тайзнаа хүндэтгэн өрж байна. Энэ ерөнхийлөгчийн мэндчилгээг хамтдаа алаг хүндэтгэлээр шан басан авцгаая. Залуучуудын байгууллагын үе үеийн өдөртөх ажилтнууд гişүү та бүхэн болон залуучуудаа Монгол Улсад залуучуудын хөдөлгөөн үүсэх хөгжсөний 95 жилийн баярын мэндчилгээд өшүүлъя. Залуучууд түүхийн бүхэл цаг үед улс орны хөгжлийн төвчөө тусгаар тогтнод ардчлал эрх чөлөөний өндөр баг нь болж ирсэн. Монголын их түүхийн агуу мөшгүүдийг залуучууд мандаж бүтээлцсэн юм аа. Өнөөдөр манай үндэсний хүндэтгэн дурсаж бахархан тэмдэглэдэг тулгар төр Монголын эзэнт гүрэн үндэсний эрх чөлөөний хувьсгал, ардын хувьсгал, ардчлсан хувьсгалыг тухайн үеийн залуус нь нуруундаа өрж, манлайлж, ялтанд өргөсөн байдаг. Залуус нь нэгдэж, нэг зорилгын төлөө зүтгэж чадсан үндэснийг агуу ирээдүйд хүлээж байдаг гэсэн их түүхийн хичээл сургамжийг бүү мартаарай. Монголын залуучуудын хөдөлгөөн, түүний олон мянган гишүүдийн хичээл зүтгэлгүйгээр 20-р зууны Монголын хөгжил, аж үйлдвэржил, соёл, боловсролын их өсөлтийг төсөөлөх ямар ч боломжгүй юм аа. Энэ хөгжлийг бүтээлцсэн Монголын залуучуудын хөдөлгөөний үе үеийн удирдагчид ахмад зүтгэлтнүүдэд тусгайлан баяр хүргэе. Өнөөдрийн Монголын залуучуудын холбооны орчин цагийн залуучуудын нийтлэг хүсэл эрмэлзэлд эрх ашигт нийцүүлэн залуучуудын оролцооны үндэсний сүлжээ хэлбэр шилжиж ажиллах түүхэн нэрэлт бий болж байна. Монголын залуучууд дэлхийд өрсөлдөх хэр чадвартай болж байна гэдгээр нь Монголын залуучуудын байгууллагыг дүгнэх хүчтэй. Монголын залуучууд ямагт өөдрө, хиймэрлэг, цог золбоотой байж дэлхийн үе тэнгийнхэнтэйгээ хөл нийлүүлэн урагшлахын үлзий төрөлөг дэвшүүлье. Сайн ус дэлгэрэх болтугай Монгол улсын ерөнхийлөг Цахиагийн элбэг дөрж 2016 оны 8 сарын 25-ны өдөр.